Зөөгөөлөг бичиж найруулсан Тэ Амгалан 4-р хэсэг. Зөөгөөгийн сүүлийн төвчээр барагдаж аягтай халуун шөлөө барин өдрийн улаан нүүр рүү цацаад гард барьсан сэрэг гүрээн дээр нь тулгаад наад өмхийн хамаа мэдээр лалар минь. Би хүн алж хүн хүчрхийлээгүйч жам шиг ном шиг дуртаяа цааш харуулна. Ийхүү байдал хурцтаж харуулуудын анхааралд өрдөн харуулууд мөн новшнууд чинь одоо байдлаа хоолн дээр зодтолдог болоо юу? Өдрийн нүүрний арьс зулгарч түлэгдээд чэмо шанга хүртнэ гэж чангаас чанга орилов. Өдрийг шоронгийн эмнэлэг рүү харин цогоог саглаг руу авч явв. Харанхуу гэрэл гих зүйлгүй хүүтэн чихтэй өрөөнд оруулаад додор хувцснаас бусдыг аваад гараад явчихав. Цогоогийн додор ховхоосон оргиж зүүхэн харанхуул түүнтэй хамт байв. Дэсхийн аргагүй хүүтэн байсан тул өрөөний булан дэвхрэн энэ бүх зүйлийг үзэн ядд суулаа. Харанхуй булангаас дуугарна. Энд их хүүтэн байна уу? Гэж өнөөгсөн хоолой дуугарах нь зогод сонсогдов. Үлдэх гэж байсан гарынхан хурууг амнаас гарах уураар дулаазуулахад чи ингээд үлдэд үхийг хүсэхгүй байгаа биз дээ. Гэхэд зогоо чи чинь юу яриад байна? Үгүй би чинь хий юм харж байна. Би сэрэх хэрэгтэй. Ихэд их даарсандаа л ахад энэ зүйлийг харж байна. Гэхэд өнөөх зүйл чи тэр хөдөргөх залууг чамайг дормжилж байхад нь шангийн сайн хүртээхгүй яав. Шорон бол хүчтэй нэг нь ялж хүчгүй нэг нь над шиг бусдын гарт өөхнө. Амьд явах хичнээн сайхан гэж чамд өөрийнхөө талаар ярихад амьд ахуй цагта бусдын адил өөрийн гисэн хүсэл мөрөөдөл ажил мэргэжилтэй байлаа. Дөнгөж 25хан наснда цэцэрлэгийн багш хийдэг нэг бүсгүйд өөрийн ирэхгүй татагдж билээ. Ажилдаа явах бүртээ түүнийг харах гэж өглөө болгон цэцэрлэгийн үүдэнд нууцаар хардаг болсон. Үнэхээр сайхан ялдамхан мэдрэмж чи дүсэлж байна уу? Гэж бахир сөнг хоолоогоор цогоогоос асууна. Өдөр ирэх тусам түүнийг харсаар. Түүнийг харахгүй бол цаг хугацаа минь зогсож улам илүү ойроос түүнтэй ярьж тэрнийг мэдэрмээр байсан. Нэг өдөр түүнтэй ярилцахаар шийдсэн юм. Өөрийгөө зоригжуулан ярилцаж чаднаа хэмээн итгээд очтол цаанаас нэг залуу мэрэн түүнийг минь үнсэж тэр гойлог бэлхүүсийг нь тэрэн их л жаргалтай харагдсан. Тийм ээ. Би энэ бүхнийг дэвжиж чадаагүй шудраг биш гэж бодсон. Тэгээд би өнөөх залууг гэрт нь дагаж очоод өөрийгөө ойлгуулах гэсэн боловч намайг сонсоогүй. Тэгээд л би тэр залууг биедээ авчирсан хутгаар хид дүрээд дараа нь зөцхийн тус шиг зүсээд хідэн хэсэг болгосон. Тэр мөчид би тайвширлыг мэдэрсэн. Яагаад гэж юу? Тэр новш миний цэцгийг дахиж хизээж тэрж чадхааргүй болсон юм да. Удалгүй сэргийлэх ирж цэцгийгч тэр үед надтай ярьж хүрсэн. Тэгтэл би хамгийн их жаргалтай байсан. Гэж жигүүдэс төрмөр хоолоогоор инэв. Шамдал гэж хэлэхэд чиний амьдралыг сөөрүүлсэн адгийн новшийг яг л над шиг зүцгийн тос шиг хэрч хэрэгтэй. Тэгэж байж л наад өшөө хорсол чин тайлагдана. Тийм биш гэж үү?
Зогоо намайг тайван орхи. Чи бол азгүй өглөөр өгсөн. Хүний зүгээр л нэг хий хоосон сүнс. Өгөөдөө. Хамгийн арчаагүй хүн би биш чи. Чи өгсөн надаас өөдлөх юм алга. Хайртай бүсгүйгээ хамгаалж чадахгүй энд ингээд сууж байгаа чинь чиний тавилан. Гэд агаар тэргэлцээр замхрав. Нэг л мэдхэд зогоогийн заглагын өдөр дуусан харуулууд орж ирэн. Бас хуухтай ир байх нэ. Дахиад асуудал үүсгээд байвал наранд гарах хугацаа чинь уртсаад байна гэж ойлгоорой. Гэд зогоод хувцсыг нөмсүүлээд өрөөнд нь авааж яв. Гамба бунцаг хоёр за хүсгийн биш байгаа үсттэй. Гэхэд зогоо ядарсан бол л та шууд л орон дээрээ ойчин хөвтөөд өгөв. Зогоо сэрээд урьд шөнө сахилахт юу болсон талаар бодож суухад гамба бунцаг хоёр ажиахан ажилд томилогдсон явсан байлаа. Харин өрөөнд Харбаава ах үлдсэн байв. Би чамд хоолн дээр ойлгомжтой хэлсэн байхаа. Дэвчих ёстой мөж гэж байдгийм. Өөрийгөө өдөрдөж сур. Чамд би өөрийгөө танилцуулаагүй. Миний жинхэнэ нэрийг Магна гэдэг. Ах нь боловсралтай айлын хүү. Улс төрд олон жил ажиллаж сайн муугээд олон хүнтэй уулзаж байсан. Нэг үг байдаг да. Энэсэн бүхэн нөхөр биш. Ууралсан бүхэн дайсан биш. Ах нь олон ч муу зүйл хийж тухайн үедээ л өөрийгөө хожиж байна гэж их л харгалганаараа хорвог харсан да. Тэндрийн мөнгө завшиж худал ярьж хулгай хийж тэрэндээ их амтжсан. Сайхан ч баян чинэлэг найзуудтай. Тэд нартайгаа олон ч бизнес дээр хамтарч мөнгийг чухал нэг олох шиг болсон доо. Гэвч мөнгө цагаан нүд улаан гихчээр мөнгөнд найз гэж байдаггүй. Бид бүхний хийсэн хэрэг цаг хугацааны ирэхээр ил болж үнэнд баригдсан. Тэр үед би зогдохыг хүсээгүй. Харин одоо энд өвөлийн үрээ эдэлж сууна. 10-аас дээш жил авч байгаагүй л бол өмөөдсөн хоригдлуудыг ялыг нь хөнгөлж нэг бол өршөөлөөр суллагдах боломжтой. Тийм болохоор үйлдэл бүхнээ хяна. Чамаг харахнаа чи эхнэрээ хүчрхийлэх хүн биш. Заримдаа амьдрал дэндүү шудраг бас ханддаг. Тэр бүхэнд бэлэн байх хэрэгтэй. Ах дээр нь одоо хүртэл хэд хэдэн компаниуд байгаа. Гэвч өвлүүлэх өр хөхөд байхгүй. Чамаг өршөөлөөр эсвэл хугацаанаас өмнө суллагдвал ахын чам дуслана. Эр хүн долоод ордож 8 сэгдэг юм. Зүгээр дээд үмэн. Гол нь хүний сайнаар амьдрах хэрэгтэй. Өгсөн хүнээс биш, амьд хүнээс айж яв. Хүнийг сайн таньж сурах хэрэгтэй. Энэ мөчөөс хойш цогоо жил 6 сарын дараа өршөөлөөр шоронгоос суллагдах болж сүүлийнхээ орой хонож байлаа. Харбаава гаргалзагчд хэдэн төгрөг өгөөд хэрэндээ ширээ засах шиг болоод нэг ёсондоо цогоо гаргаж өгч буйн энэ байлаа. Харбаава эндээс гарахад чамайг нэг хүнтэй холбож өгнө. Тэр хүн бол намайг энд байх хугацаанд миний арыг дааж надад үнж зүдэгдэг итгэж болох ганц хүн маань. Чамд их тус болно. За олон юмнууд шат яах вэ? Гамба бунцга тоо ирж гисэн сайн уугаад ав. Дахиж ийм боломж олдохгүй. Гэхэд бөөн хөөр баяр болцгоон нэг мэдхэд тасарцгаасан байв. Энэ үед гинэт зогоог дуудах шиг болоход тэр сэрв. Хаанаас хэн дуудвгээд эргэн тойрноо харан ажиглах зуур нөгөө сөөн хоолой. Чин шоронгоос ганцаараа гарах шудраг бас байна. Би чамайг дагаад явах болно. Гэж төмөр хэхтнуулан дуугарч байх нь зогоод нэг л дуухгүй
Хамаг биеийнх нь гар хөлс зуудахав. Тэрхэн зуур цогоо. Чи яг надаар яах гээд байгаа юм бэ? Гэж хашгирч эхлэхэд баава сэрэн "Гүжи чинь юу болоод чанга дуу гаргаад өнө?" Дахиад хонго урдсахыг хүлсээ юу? Ингээд цогоо. "Энд сүнс байдаг юм уу? Баавааха." Гэхэд юу л байв гэж дээ. Чи дотроо маш их зүйл бодож төсөөлснөөс болж байгаа. Ахт нь ч бас тийм зүйл тохиолдож байсан. Гэхдээ энэ шоронд бусдад хорлогдоод өгсөн залуугийн талаар цуу яриа байдаг юм. Зүгээр тайвшир. Энд болж өнгөрсөн бүх зүйлийг өнгөрсөнтэй үлдээ. Наранд гарах гэж байж. Гэж зандарав. Өглөөч болж харуулууд ирэн "Зогоо минь. Чи хацтай байна шүү. Орох нэг өдөр байхад гарах нэг өдөр байдаг юм да. Өөр ингэсэн юм аваад дагаад яваарай." Анх орж ирж байхад эд зүйлсээ хураалгасан бүртгэлийн ажилтан дээр очиод цаг дөрөвч гэх мэт зүйлүүдэд аван дүүнийг ходроо дөхөлөх унаа хүлээж байв. Анх ирж байхад хамаг амьдрал минь нурж байх шиг санагдсан. Ингээд гарчихна гэж сансангүй шүү. Гэж санаа ширсаар машин суув. Сонхоор байгалийн сайхныг ширцээр элдв бодол толгойд нь хөвөрсөөр нэг л мэдхэд хотод орж ирэв. Хамгийн түрүүнд Ариунагийн сургийг хүмүүсээс асууж сургалсаар хэвдэж байсан эмнэлгийнх нь их эмчээс асуугаад шаргад руу яваад 2 жилийн нөр үзэж байна. Ингээд "Чи чинь хэн блэ?" гэж эмч хэлв. Цогоо эмчтэй үгийн солиогүй шууд л гараад гүйжгэв. Эмнэлгийн гадаагаар гүнзгий амьсгаа аван тамхи асаагаад гэрийн зүг алхав. Тэр хаанаас юунаас эхлэхээ мэдэхгүй байлаа. Алгаж явсаар гэртээ ирэхэд бүх зүйл яг л хэвээрээ. Үлээлэг доос нь дарагдсан тавилга, дүүнтэйгээ хамт байсан жаргалтай дурсамж бүгд л нүднийх нь өмнө тодхон харагдана. Халуун усны бараа хараагүй удсан үжир усанд ороод галуун кофе найруулж уугаад хурдхан шиг л ариун нэ дээр очих сэтгэл өвөртлөн. Цагаараа болсон тул өглөө эртхэн шаргад руу хөдлөхөөр шийдэв. Шоронд далсан юм уу гэлтэй. Шүнж тухтай хамарч чадлагүй ийш тийш хөрвөөсөөр шөнийн 3 цаг болов. Нойр олигтой хүрэхгүй байсан тул галтагаа орж хоолоогоо чиглэхэр босов. Айгуу суугаад заавал холбогдож очиод уулзаарай гэсэн хүн санаанд оров. Тэмдэглэж явсан дугаараа гаргаж ирэн залгахад "Байна уу? Хэн бэ?" гэхэд "Намайг цогоо гэдэг." гэхэд "Өнөөх залуу удаа хэсэг байрснаа. Маргааш 14 цагт манай офис дээр хүрээд ирээрэй." гэд өөр зүйл хэлэлгүй салгав. Өглөөч болж зэвэрхэн хувцас өмсөд удаан хүсэн хүлээсэн үжирэлдэ яаран замаараа Ариунагийн дуртай цагаан сарна мөн гүзээлцгэнтэй новорыг аваад такси барин суув. Жолооч "Дөөхүү сайхан цэцэг номоор бариад хаа орхино уу? Болзоондоо яараа л байна уу? Би ч залуудаа охтуудыг араасаа гүйлгдэг л байлаа. Одоо ч залуунасаа дурсахаас өөр зүйл хийж чадахгүй юм да. Ингээд дурлал бүсгүй чинь шаргад руу байдаг юм уу? Сонноос. Үгүй сая ерөнхийлөгчийн өршөөлөөр шоронгоос овоо хэдэн хүн суллагдлаа. Ууг нь темирхүү хог нов шаарнуудыг яах гэж гаргадаг байна. Гэхэд зогоо юуж дуугарсангүй. Явсаар очих газараа ирсэн байлаа. За 17,500 болсон байна аа дүү. Зогоо 20,000 төгрөг өгөөд хариулт хэрэггүй өөртөө үлдээдээ. Гэд яаран таксинаас буув. Жолооч цадгалан муу хог байна та. 3 км завчаа гэдэг чинь 5,500-ийн ашигтай. За явах минь. Гэд
ардын дуу хангинуулсаар яваадаггүй. Эмлэг додгож ороход өнөөх шар үстэй. Совилагч хинтээ уулзах нь гэж их л сонцсон харцаар асуув. Юу би Ариуна гэд бүсгүдээ уулзах гээд энд байна гэж сурагдуулаад. Аль Ариуна? Өвчтөн Ариуна юу? Эсвэл манай тархан совилагч Ариуна юу? Гээд 2-3 совилагч нараа дастаас хийтэл инээлдэнэ. 28 настай, өдгөн хар үстэй, өндөр намаараа танаас арай өндөр. Гэхэд нөгөө баян хүүхэн эргэж ирээд байдаг. Өдгөн хар үсгүй болоод удаж байна залуу минь. Одоо өвчтөнгүүд гадаа нарлаж байгаа. Очоод уулзчих болно. Эмилгийн арын саатанд байгаа. Хойд талын хаалгаар гарахад очиндоо. Цогоо арын хаалгаар гарan зазэрлэг рүү хартал цагаан даавун хувцастай. Ямар ч үсгүй эмэгтэй Ариуна мөн болохыг танив. Хурдхан шиг очоод халуун тэврэлтээр дэврэн ямар их сансангаа хэлмэр байсан ч очиж чадсангүй. Түүний минь харц яасан их гундаа вэ? Чи минь эсэм минь байвал амьдрал минь утга учиртай болно. Яг одоо ийм байдалтай очивол улмын сэтгэл санааг нь дордуулах байх. Бузаж орон совилагчийг дуудан сарна нобоор хоёрыг Ариунад өгөхийг захив. Түүнийхээ баярлан инээж байхыг харах цогоод уулзнаас ялгаагүй санагдаж сэтгэл нь багжуулуу тайвширав. Харин энэ бүх зовлон гамсуулсан Эрдэнэ батыг додроо бодон яавч зүгээр өнгөрөөхгүй. Энэ бүх шаналлыг хэдэн мянга дахин мэдрүүлнэ гэж өөртөө амлалт өгөв. Хот руу жорж довлсон ёсоор нөгөө хүнтэйгээ очиж уулзахаар бус дээр нь аль хэдийн хүлээлт сууна. Удалгүй гүйцэтгэх захирлагсан өрөөнөөс хамар сэнгэн тэлээс үржиг өнөрдүүлсэн үнэтэй хослол өмсөн залуу гарч ирэв. Сайн байна уу? Намайг Дэм гэдэг. Та цагаа мөн биз дээ? Тийм ээ, цагаа мөн. Гэхэд Дэм. Таны талаар захирлаас их сонссон. Мөн би хуваараа таны мэдээллийг олж авсан. Лотус корпорацид ерөнхий инженер хийж байсан. Ажлын хувьд чамлахааргүй дуршлагтай. Хилсээр шоронд орсон. Эцэст нь хэлэхэд манай захирал хүн сайн таньдаг учраас бийжмэн хөдөл танд эргэлзэхгүй байна. Манай компани бол цэвэр ашигын төлөөх арилжааны бизнес эрхэлдэг. Илүү наривчилж тайлбарлавал хөл дээрээ босож байгаа мөн тун удахгүй дампуурлаа зарлага төгсөн компаниудыг судалж, эргэн төлөлт хийх боломжгүй их хэмжээний зээл олгож, эргүүлээд бидэнд ашигтай газар мөн хувьцаа гээд өөр ашигтай зүйлүүдийг бүгдийг нь хамж авдаг. Нэг ёсондоо албаар дампууруулж байна гэсэн үг. Танд асуух зүйл байна уу? Гэхэд цогоо. Би танай компанид тантай хамтарч ажиллана гэсэн үг үү? Тийм ээ. Да зөв ойлгосон. Суллагдаад удаагүй байгаа юм чинь хэд хоног сайхан амраад ир. Би танил өөрөө холбогдно. Нэг зүйл хэлхээ мартсан бол тээ. Бидний одоогийн судалж байгаа компани бол Лотус. Таныг их зүйл мэднэ гэж найдаа. 4-р хэсэг төгсөв. Танд манай бичлэг таалагдвал subscribe дарж мөн лайк дарж шеэр хийж түгээхээ бидгийн мартаарай. Баярлалаа.